Та бүхэн сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр бид Скандинавийн гамбитыг үзнэ. За, E4 D5 эдтгэн D5 F6. За, тэгээд D4 мэдээж. За, хэрвээ D4 гэхгүй бас C3 гэж болдог. За, бас морь F3 гэж бас болдог. Тэгвэл тэмээ дарна. За, C4 гэж бас болно. Тэгэхэд манайх хүүгээ түлхээд айл тэгэхэд манайх идээд тэгээд бас энэ хоёр вариант болно. Гэхдээ ерөнхийдөө ихэнхдээ D4 гэж түлхэнэ. За, тэгэхэд морь иддэг нь D5 C4. За, манай морийг хөөж байна. За, манай морь илүү урагшаа авч тавтлаа. За, тэгэхэд эндээс бисээ шаг. За, хэрэв эндээс бисээ шаг гэхгүй морь гол манай ийшээ хацлахад бэлэн болно. Тийм учраас бисээрээ шаг одоо ингэж болж байна. Тэгэхэд айл маань C B8 маань C6 түлхлээ. За, манай хүү. За, тэгэхэд айл маань одоо эндээс нэлээд олон хувилбар бий. Гэхдээ нэг дэх хувилбарыг үзье. Тийм ээ. Ингэж нэ. За, яг гол хувилбар дээр бол биш D1 гэн. Гэхдээ бол эндээс бол бид нар C сэтгэн B5. За, тэгэхэд тэмээ тавьж та ац шалахад бэлэн болно. За, тэгэхдээ манай эндээс айл маань А3. За, эндээс бас идэж олно. Тэгэл манайхан ингэж тавтлана. За, идэхгүй манай А3 гэвэл манайх дээш ороод тэгэхэд идээд шалаад, за, одоо эндээс 80 олдоно. За, хэрвээ сая хамгаалсан бол шаг одоо энийг идэнэ. Тийм учраас эндээс D1 тэгэхдээ шаг хамгааллаа. Идээд айл идээд шаг одоо айл маань энэ хоёр лоож болохгүй, тэгвэл ингэж шалгуулаа бид алдна. Тийм учраас ийш орж байна. Тэгэхэд манайх шаг доош орлоо. За, одоо маа хамгаалаад энд тавихад бэлэн. Тэгэд айл маань тэрэг D1 мэдээж тэрэг алдуулна. Тэгэхээр манайх шалаад хол тотом мат. За, хэрэв түрүүн эндээс би B5 ингэсэн бол манайх шаг айлын ноён хажуу тийшээ манайх маа хамгаалаад одоо айл мэдээж идэнэ. За, идэхгүй бас тэмээ идээд хоёр гэж болно. Тэр манайх морь тавтлаад айл хол дотор манайх идээд тэгээ ерөнхийдөө манайх нийт зэрэгээр ил болно. За, хэрэв ингэж ноёноо олдвол ац. Хэрэв ингэвэл да манайх энэ чинь өөр хэлбэр. За, тэгээд тийм учраас айл маань хүүссэн. Тэгэхдээ манайх тэмээ шаг. За, хэрэв эндээс ингэж дээд айл идэхэд нь манайх идээд тэгээс болно. Тэгэхдээ энэний илүү сайн нүүдэл. За, тэгэхдээ манайх шаг холдлоо, шаг холдлоо, шаг дахиад холдлоо. Манайх идсэн. Одоо манайх нэг тэрэг л байна. Айл маань матлахгүй тулд хүүгээ А3 гэсэн. Тэгэхдээ манайх бисүү тавтлаа. Манай тэрэг тавтлаа. Шаг. За, тэгэхэд айл маань холдоно. Тэгэхдээ манайх дахиад шаллаа. Айл дахиад холдлоо. Тэгээ нэг шаг. За, тэгээ одоо эндээс айл маань хамгаалж болохгүй ш. Энэгүй л хамгаал. За, тийм учраас айл маань эндээс яг одоо орол эндээс айл маань ерөнхийдөө нэг сайн шанс л байхгүй. Гэхдээ B5 гэхгүй харин бисээ аашлуулж тэгэхээр аль манайх довтлоод айл бүр холдоод шаг хэрэв идсэн бол ац. Тийм учраас идэхгүй мэдээ шалгахдаа таац айл холблоо идээд нэг зэрэгээр илүү. За, тийм учраас, тийм ээ. Одоо эндээс BSD нэг ийшээ татчих. Тэтэнд манай, тийм ээ, F5 ийшээ тавтлаа. За, айл маань хамгаалж байна. Гурван хүчээ ийшээ тавталсан. Айл маань байгалаа. Манай шалнаа. Айл идлээ. Шалнаа. Одоо нэг маань сэлгээ алдчихна. Тэгэхэд манай хийдэн айлын биз А. За, тэгэхэд бас хэрэв энэгээр энийг идэж болно. Тэгвэл манай хэд чинь А4 гэхэд бол манай хамгаалаад одоо тэрийг тавхад бэлэн болоход айлаа тэгэхэд манай тэмээр идээд, за, энийг идлээ. Манайх тавтлаа. Айл хамгааллаа. Сэлгэлээ. За, ноён маань халдлаа. Тэгэхэд манай шаг айл идлээ. Тэгээ манай хэдэд манай энэ мөрийн дасцан тэгээс нэг хүүхэд илүү. За, тийм учраас эндээс л манай хална. Хэрэв та нар хүсвэл энэ үүргийг шинжилээд үзээрэй. За, энэ хичээлийг үзсэнд баярлалаа. Баяртай.